За танд ойн баярын мэнд хүргэе. Баяр наадмын сэтгэлээ хуваалцсан уу? За баярлалаа. Баяр наадам үнэхээр сайхан болж байна. Би 1987 онд буян цумын дунд сургуулийг төгсөөд 91 оноос энэ буян цумын засваргын намын газраас ажлын гараагаа эхэлжсэн. Одоо засгийн газрын гэрээ эрхлэх газарт репентер ажиллаж байгаа. Тэгээ нутагтаа ирсэн сайхан байна. Нутгийн 100 жилийн үнэн сайхан болж байна. Тэгээ нийт буянчуудаа нийт ирсэн бүх зочдоо буян цумын 100 жилийн баярын мэнд хүргье. Аав ээжийнхаа тухай за бас тэгээд энэ нутагт бас өсөж суралцжсэн хүүхэд насныхаа тухай сайхан дурсамж ярил. Малч айлын хүүхэд бий. Тэгээд зундаа болохоор одоо наран хайрхан уулынхаа бэлд өвөр хөтлөсаар нутгалдаг байсан. Бас сая ирээд наран хайрханыхаа овоон дээр гараад ирлээ. Нутаг үнэхээр сайхан байна. Таруулсан, элбэг гарсан, ер нь зуншлаг сайхантай сайхан жил болж байгаа байна. Нутгаасаа гараад ер нь хэдэн жил болоод нутагтаа ирж байгаа вэ? Ер нь нутаг орныхоо хөгжилд таны хувьд хэрхэн яаж оролцдог вэ? Ер нь би ч орон нутагт өсөж эндээс ажлынхаа гараа ирсэн учраас ер нь нутгийнхаа хөгжилд аль болох оролцохыг гар үе оролцохыг хичээдэг. За 70 жилийн 1996 онд болохоор би энэ буян цумын ерөнхий нэгтгэн бодлогчаар ажиллаж байсан. Түүнээс бас 30 гаруй жил болж байна. Тэгээд 80 жил, 90 жил, 100 жил тэгээд оролцоо явж байгаа. За бас одоо найдлан бол энэ би буян цумынхаа хүн эмнэлэгт бас нэг одоо унаатай болгохтоноос голлож оролцсон. Тэгээд нутгийнхаа хөгжилд аль болох одоо оролцохыг хичээгээл явж байгаа. Ах トゥ хэдүүлээ нутгийнхаа ойд хүрэлцэн ирсэн бэ? Би ах トゥ тавуулаа манай ихч ирсэн байгаа, нэг дүү ирсэн байгаа, бид нар уруулаа ирсэн байгаа. Эхнэр хүүхдтэйгээ ирсэн. Ер нь одоо сумын ой гэдэг бол ах トゥ ураг төрлөөрөө уулзах бас сайхан учрлын баяр байдаг. За мэдээж одоо нутаг орондоо ирэх нь бас аав ээжтэйгээ уулзсан юм шиг ийм сайхан мэдрэмжийг авдаг шүү дээ. Ер нь ярхийн малгайнд ирсэн нутгийн буурлууд бас нэг дуу байдаг шүү дээ. Нутгийн ах нар аав минь юм шиг санагдаад гэл үнэхээр л яг л нутгийнхаа хөгшчүүтэй уулзсан яг л аав юм шиг л ээж юм шиг л санагч байна. Үнэхээр сайхан байна. Тэгээд дахин одоо баярын мэнд хүргэе да.